Сайн байцгааны сонсогчдоо та бүхэнд Про подкастын 88 дахь дугаар хүрч байна. Би та бүхэндээ гадаад улсад суралцаж их орондоо ажиллаж байгаа прокурорудаас уран оролцуулж тэдгээрийн туршлага мэдээлэл үнэтэй зөвлөмжүүдийг цуурлаар хүргэж байгаа лээ. Ингээд энэхүү цувралын 6 дахь зочноор Баянгол дүүргийн прокурорын газрын хяналтын прокурор Болор Эрдэнэ оролцож байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Про подкастын урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Подкастт урьж оролцуулж байгаад баярлалаа. Тэгэхээр та аль улсын ямар сургууль, ямар эрдэнэ зэрэг цол хамгаалсан бэ? Хоёлаа энэ талаар подкастаа эхлэе. За, миний хувьд Ломоносовын нэрэмжит Москвагийн их сургуулийг 2008 онд бакалавр магистрийн зэрэгээ хамгаалсан. Мөн 2010 онд Швейцарын холбооны улсын Шүүлс их сургуульд Франц хэлний орчуулагч багш мэргэжлэр төгссөн байгаа. Миний хувьд бол бакалавраж Москвагийн сургуульд төгссөн байгаа. Магистрийн зэрэгэж энэ тухай сургууль хамгаалсан. Ер нь анх энэ Оросын холбооны улсыг зорж тэнд суралцахад нөлөөсөн гол хүчин зүйлсүүд юу байсан гэж та боддог вэ? Намайг жоохон байхад хүүхэд байхад манайх гэр бүлээрээ ажиллаж амьдрахаар тухайн улсыг зорьсон байгаа. За, миний хувьд бол Москвагийн ерөнхий боловсролын 888 дахь сургуулийг 10 жилээр төгсөж суралцсан байгаа. Оросуудын хамт суралцсан. Тийм учраас тухайн улсад суралцах болсон. 10 жилдээ Москвад суралцсан учраас орос хэл бол миний хувьд бол гадаад хэл гэхээсээ илүү миний төрлөх хоёр дахь хэл гэж хэлж болно. 10 жилдээ би оросуудтай хамт манай сургуульд бол гадаад сурагч байгаагүй. Би зорин ганц гадаад байсан. Яг л оросуудын хамт орчинд нь өсч хөгжиж том болсон байгаа. Москвагийн их сургуульд орох шалтгаан гэвэл миний хувьд бол би 10 жилдээ нийгмийн ухаан, түүх, эдгээр хичээлүүдэд сонирхолтой байсан. Мөн л орос хүүхдүүдийн хамт ерөнхий боловсролын сургуулийг төгсөхдөө эсэлтийн шалгалт өгсөн байгаа. Конкурсанд бэлдэж эдгээр орос хэл, түүхийн хичээл, нийгмийн ухааны хичээлүүдээр хэд хэдэн дээд сургуулиудад шалгалт өгч, эсэлтийн шалгалт өгч сургуульд орсон. Эдгээр сургуулиудаа сонголт хийхдээ бол миний хувьд бол Москвагийн их сургууль бол миний мөрөөдлийн сургууль байсан. Орос улбаны улсын урдаа барьдаг хамгийн том сургууль нь учраас энэ сургуульд орсондоо их баяртай байдаг. Тэгэхээр Оросын их сургууль буюу Москвагийн их сургуулийн онцлог давуу талууд нь юу вэ? Монгол улсын боловсролын их сургуулиудтай ч юм уу харьцуулж үзвэл танд юу нь ямар хөө санагддаг вэ? Манай сургуулийн хувьд бол сургуулиуд танилцуулахад Ломоносовын нэрэмжит Москвагийн их сургууль нь 1755 онд байгуулагдсан. Оросын хамгийн том ууган сургууль бөгөөд шилдэг 100 сургуулиудын жагсаалтанд дэлхийн хэмжээний 100 сургуулиудын жагсаалтанд тэргүүн байр буюу 100 сургуулийн тоонд тогтмол ордог ийм академи судлаачд бэлддэг том сургууль байгаа. Сургуулийг байгуулахад Оросын анхны академич Михаил Васильевич Ломоносов голлох үүрэг гүйцэгдсэн байдаг болохоор тухайн сургуулийг өмнөх зууны дунд үеэс Ломоносовын нэрвжид болгосон байдаг. Ийм л учраас миний хувьд Москвагийн сургууль суралцсан байгаа. Оросд суралцахад бол миний хувьд гадаад оюутан гэхээсээ илүү оросуудтайгаа цуг ингэж суралцсан. Давуу тал нь би бол одоо сургуулаа төгснөөс хойш ингэж харахад бол эрдэм шинжилгээний судалгааны ажлууд маш их орос хэл дээр бичигдсэн байдаг. Эдгээр эрдэм шинжилгээний судалгааны номуудыг нээлттэй оюутнуудад бүх оюутнуудад гадаад ч гэхгүйгээр бүх оюутнуудад нээлттэй Москвагийн хамгийн том номын сан болох Ленинийн нэрэмжит номын санд хадгалагддаг мэдээлэл болон эрдэм шинжилгээний ажлуудтай шууд танилцах тийм боломж нь нээлттэй байдаг. Үн төлбөргүйгээр. Тийм болохоор миний хувьд бол Оросд сурах буюу орос хэл дээр суралцах хамгийн том давуу тал нь бол энэ бол мэдээллийн дата гэх юм уу? Асар их хэмжээний мэдээлэлтэй гэдгээр л давуу тал гэж би бодож байна. Харин манай сургуулийн хувьд давуу тал гэж би өөрөө ойлгохдоо тухайн сургуулийн багш нар профессор академичуд байдаг. Зүгээр сургуулаа танилцуулахад бол дэлхийн хэмжээний багш нар тухайн сургуульд хичээл заадаг. Манай сургуулийн жишээлбэл 10-аад Нобелийн шагналтад төгссөн байдаг. Одоогийн байдлаар ингээ харахад бол Оросын холбооны улсын бүх урдаа барьдаг улс төрч, хуульч, эзэн засагч нар тухайн сургуулийг төгссөн байдаг.
Таны хувьд бол ерөнхий боловсролын сургуулиас эхлээд Орос улсад суралцсан юм шүү дээ. Тэгэхээр их сургуульдаа элсэн суралцахад манай Монголтой адилхан эсэлтийн шалгалт өгдөг үү? Ер нь их сургуульд элсэн орох нөхцөл нь ямар байд юм болоо? Эсэлтийн шалгалт өгөхөд бол яг л Орос хүүхдүүд шиг өгдөг. Монголтой яг л адилхан. Ерөнхий боловсролын сургуулиуд өгсөний дараа конкурсанд оролцсон. За сургуулиудын эсэлтийн шалгалтуудыг өгнө. Тэгээд хэд хэдэн сургуулиудад өөрсдөө очиж бүртгүүлээд тухай бүртгэсэн сургуулиудаа шалгалтаа өгөөд тэгээд конкурсын системээр орж исэн. За миний хувьд бол би өөрөө гадаад улсын иргэншилтэй байсан тул би тухай сургуульд квота авсан ч гэсэн гадаад иргэний квотон дээр орсон байдаг. Намайг суралцж байх үед Москвагийн сургуульд 4,000-аад оюутан сурагчтай байсан. Үүнээс гадаад оюутны тоо бол цөөн байсан. За энийг би юутай холбогдож байна гэхээр за нэгт шалгалтын босго маш өндөр. За мөн тухайн сургуулиас гадаадын оюутнуудад тэтгэлэг нэг их холддоггүй. За зарлагддаггүй гэх юм уу та. Тийм учраас гадаадын оюутны тоо бол маш ховор байдаг тухайн сургуульд. 10 жилийн сургууль дуусны дараа эсэлтийн шалгалт зарладаг тухайн сургууль нь өөрөө. За Оросын улбаны улсын иргэдэд бол нэг хуваарьтай гадаадын иргэдэд өөр хуваарийн дагуу ингээд эсэлтийн шалгалт зарладаг. За хуваарийнхаа дагуу хүрэлцэн ирж шалгалтандаа оролцох шаардлагатай. Эсэлтийн шалгалтанд бол за манай хуулийн сургуульд бол Орос хэлний шалгалт, төвхийн шалгалт, мөн нийгмийн ухааны шалгалт гэж 3 ийм хичээлээр шалгалт аваад босго оноогоо авсны дагуу конкурсанд оролцсон хүмүүсийн нэрсэн чагсаалт гарч байгаа. Нийтэд зарлагдаж. За тэгээд гадаад оюутны квотон дээр тухайн жилдээ зарлагдсан квот байгаа. Харилцан адилгүй байдаг. Жил бол өөр тоотой байдаг. Тийм болохоор конкурсын дагуу гадаадын оюутнууд бас оролцох боломж байгаа. Нээлттэй зарлагддаг босго. Тухайн үед суралцж байх үед хамгийн хэцүү хүнд бэрхшээлтэй зүйлүүд юу байсан бэ? Тэдгээрийг та хэрхэн яаж даван туулж исэн бэ? Хүндрэл бэрхшээл гэхээс илүү яг хичээлийн ачаалттай би холбож байна л да. Хүндрэл бэрхшээлээ. За хичээл бол 7 хоногийн 6 өдөр нь ордог. Маш шахуу ордог. За өглөөний 9-өөс 6, 8 хүртэл оройн цаг хүртэл ордог. Бүтсэн өдөр жишээлбэл ингээд номын санд ороод хичээлээ хий гэхэд бол санд л олддгоо. Тийм нөхцөл байдал үүсдэг. За хаасаагүй оюутнууд бол ерөнхийдөө уншсан, бичсэн, хичээлээ хийсэн нэг тиймэрхүү байдалтай байдаг. Хичээл бол маш ахуй ордог. За тэр том профессор эрдэмтэд шалгалтаа өгнө гэхэд маш айцтай байдаг байсан. За энэ л миний хувьд маш хүндрэл гэх юм уу. Таны хувьд бол манай цувралд оролцож байгаа бусад прокурорудаас Монгол, Орос, Швейцар гэх зэрэг 3 улсад суралцж исэн туршлага байгаа юм байна. Тэгэхээр энэ 3 улсыг хооронд нь боловсролын системийн талаар нь харьцуулаад сонсогчдод бага зэргийн мэдээлэл өгвөл 3 улсаа харьцуулах гэхээсээ илүү одоо би ингээд ажил хийж байхад анзаархад бол ерөнхий боловсрол болон суур академик боловсрол Монголд эзэмсэх нь зөв юм байна. Учир нь гэхээр төрсэн хэл дээрээ тийм монгол хэл дээрээ суралцах чадвараа олж авах нь зөв гэж би ойлгож байна. Юмыг сурч сурах тэр арга байдлаа Монголтой эзэмших нь зөв. Одоо энэ нь болохоор яг ерөнхий боловсрол болон бакалаврын зэрэгээ Монголтой хамгаалах нь зөв. Яг өөрийнхөө их хэл дээр суралцах нь зөв гэж би бодож байна. Харин хэрэглээний боловсрол буюу за одоо энэ гадаад хэл сурах тэ магистрийн зэрэг хамгаалах нь гадаад улс орон зорихон зөв гэж бодож байна. За одоо жишээлбэл англи хэл юм уу, франц хэлийг орчинд нь сурвал илүү хурдан түргэн сурна. За энэ орчинд нь амьдарч ийн гэхээр өдөр тутамдаа тухайн хэлийг хэрэглээ гарсан бол маш хурдан түргэн сурна гэж бодож байна. Бакалаврын систем бол яг л манай Монголтой адилхан кредитүүд авна, шалгалтаа өгнө. Магистрийн хөтөлбөртөө бол олон улсын эрх зүй ангиас өнгөсөн байгаа. Олон улсын эрх зүй ангитай 2 жил суралцж байгаа. Эхний жилдээ зөвхөн кредит цаг бүрдүүлнэ. За дийлэнх нь зөвхөн олон улсын эрх зүй хичээлүүд ордог. За 2 дахь жилдээ бол яг эрдмийн ажлаа бичнэ. Энд чинь бол кредит цаг маш цөөн тоогоор гэвч дипломны ажлынхаа сэдвийнхаа хүрээнд судалгааны ажил хийнэ, эрдэм шинжилгээний ихтгэл тавина гэх ийм хөтөлбөрийн дагуу хэрэгцүүжээр магистрийн хөтөлбөрт амрагдсан байгаа.
Оросын холбооны улсч гэдэг юм уу, Швейцарт ч гэдэг юм уу, ер нь гадаад улсад суралцаад төгссөний дараа таны ажил амьдралд ямар өөрчлөлт гарч исэн бэ? Ерөнхий боловсрол дээд сургуулиудаа гадаадд төгсөж хүмүүснээр бол өөрийгөө л тэгж дүгнжин л да. Хариуцлагатай гэж хэлэх юм уу? Цагаа баримтлахыг маш их хичээдэг, хүнд юм амлсан тухайн ажлыг гүйцэтгэх хуваарийн дагуу ажиллахыг маш их хичээдэг. Ажлынхаа цагийг зөв зарцуулж цагийн менежмент сайн хийхийг хичээдэг. Энэ одоо гадаадд эзэмсэн боловсролын давуу тал гэж хэлэх үү? Эсвэл одоо тухайн хувийн боловсрол гэх юм уу? Гэвлүүдэгээр яг гоо бусад хүмүүстэй харьцуулах гэхээс илүү зүгээр яг өөрө баримтлаг зарчимнууд гэх юм уу цагаа барихыг хичээдэг. За амарсан бол хийхийг хичээдэг. Ер нь бол өглөө ажилдаа ирснийхаа даруй өнөөдөр хийх ажлын жагсаалтаа гаргадаг. За тухайн жагсаалтаа бүрэн гүйцэд хийснийхаа дараа л гэртээ харахыг хичээдэг. Ийхүү суралцж байхыгаа хажуугаар та ер нь гадаад улсад ажил хөдөлмөр эрхэлж явуу ямар ажил хийж исэн бэ? Швейцар улсын хувьд бас сонирхолтой санагдчихээн л да. Сурж байгаа оюутнууд ямар ажил эрхлэх боломж байдаг юм бол 7 хоногийн хэдэн цагийн гэдэг ч юм уу энэ талаар бас мэдээлэл өгвөл. Би яг Москвагийн их сургуулийн 2008 онд төгсөөд 8 оноос би Швейцарын холбооны улсруу суралцахаар явсан байгаа. Тухайн оронд бол гадаадын оюутнуудад суралцах цагаас бусад цагаар нь 20 цаг 7 хоногт ажиллах тийм эрхтэй байдаг. Женевт бол өөрөө яг олон улсын байгууллагын төв гэж явдаг. Газрын хэмжээнд бол маш жижигхэн хот боловч бүх улс орны төлөөлөгчдөр тухайн жижигхэн хотод амьдардаг. Ийм ч учраас хөгжил маш өндөр, мөн өртөг маш өндөр хотолтой. За хувийн хөгжлийн сургууль суралцжсэн болохоор миний хувьд бол одоо гэрээсээ мөнгө авна гэхэд бол хүндрэлтэй байсан. Тэгтээ авдаг байсан л та. Оюутан байхдаа бол 20 цагийн ажил хийдэг байсан. Суралцах цагаас бусад цагийн за өглөө 9 цагт хичээлдээ ороод өдөр 3 цагт тардаг хичээл минь. Хичээлээ тарчаад яг 5 цаг гээд дараагийн ажилдаа очиод оройн 5-аас яг оройн зоогийн үед ажиллаа хийгээд орой 11 цагт тардаг. Ийм хуваарийн дагуу амьдардаг байсан. Миний хувьд бол би 2 өөр ресторанд ажил хийдэг байсан. Япон хаалны рестораны газар, нөгөөх нь бас Афган ресторанд гэдэг ингээ 2 өөр газар хослуулан ажилладаг байсан. Цагийн ажил хийдэг байсан. Зөөгч хийдэг. Ажил олоход бол бас хэцүү. Гэхдээ миний хувьд бол би айгүй өөрийгөө азтай хүн гэж боддог л та. Миний энэ ажиллаж байсан 2 рестораны эцэст нь бүгдээрээ бас Москвад сурж ирсэн орос хэлтэй ийм 2 эзэн байсан. Энэ хоёр бол бусад зөөгчөөр орох хүсэлтээс хүмүүсээс намайг илүүтэй үзэж орос хэлтэй, англи хэлтэй гэдэг үндслээр намайг ямар ч хүнтэй харилцах чадвартай гэдгээр нь аль хэлээр нь ярьчих чадвартай гэдгээр нь зөөгчөөр авч ирсэн. За зөөгч хийхдээ бол цагаар ажил хийнэ. Яг ажилласан тухайн өдөр ажилласан цагаар нь цалинжаа тавьчихна. Яг авсан цалингаараа бол Швейцард бол амьдрах боломжтой гэж бид өгөнсөн. Яг оюутан байхдаа бол яагаад гэвэл одоо яг хэд байгаа нь би цалингийн ханш мэдэхгүй байгаа бол тухайн үед бол 21 франк авдаг. Ер нь амьдралд хөрөлцөөр цалин авдаг гэж өгнө. Оросд бол ер нь гадаадын оюутнуудад ажиллах буюу тийм эрх олгогддоггүй. Зөвхөн л хичээлийн кредит буюу за шалгалтаа өгнө гэсэн ойлголт байна үхээс суралцах цагаас бусад цагт бол тийм ажил хийх за дадлага эдэр хийх гэсэн ойлголт байхгүй гадаадын иргэн гэх үндслээр Оросын холбооны улсад сургуулаа төгсөөд хэдийгээр Оросын дипломтой байсан ч гэсэн гадаадын иргэд бол яг тухайн мэргэжлэр ажиллаж хөдөлмөрлөхөд маш бэрхшээлтэй байдаг. Гадаадын иргэдэд олгодог ажлын оронтой гэх юм яг аль бисээр байдгүй. Ажиллахад бол боломжгүй л гэж би өөртөө бодсон. Эх орондоо эргэж ирээд яагаад прокурорын байгууллагт ажиллахаар сонгосон бэ? Урд нь ер нь Оросын холбооны улсын жимөө прокурорын байгууллагыг та судалж үзчихсэн үү те? Манай Монголын прокурорын байгууллагаас юугаараа ялгаатай бол нийтлэг талууд идэв вэ? Оросд сурж байхад бол прокурорын чиг үүрэг гэсэн тийм кредит цаг байдаг. Тухайн тэр кредит цагийг бол өөрөө сонголтоор сонгох боломжтой. За миний хувьд бол яг прокурорын чиг үүргийн хичээлийг сонголтоор авч лекц семинарт нь ордог байсан. Мөн шалгалт өгчээсэн семестр дуусныхын дараа. За өөрөөгөө бол би яг прокурорын байгууллагт орно гэхээсээ илүү Монголдо очиад нийгэмд хэрэгтэй хүн болно гэж бодож байсан. За нийгэмдээ хэрэгтэй цалин хөөсгөхөөсөө илүүтэйгээр би яг тухайн улс орондоо өөрийнхөө нэмрээ оруулах талаас нь
ажил хайсан. Тэгээд прокурорын байгууллагад орох гол шалтгаан болсонгүй л тухай байгууллага нь одоо би өөртөө л яг хуваараа тэгэж тайлбарлаж байна л да. Манай нийгмийг эрүүлжүүлэх гэх юм уу? Эрүүл тогтолцоо нийгмийг зөв авч явах талаас нь чиг үүргээ гүйцэтгэх тийм байгууллага гэж би өөртөө яг ингээд хуваараа тайлбарлаад би одоо энэ хохирсон этгээд буюу те нийгэмд учирч байгаа энэний хариуцлагыг өгч явж байгаа өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа гэдэг үүднээс тухай байгууллага ажилтдаг маш их бахархалтай явдаг. Одоо намайг төгснөөс хойш Монголд хууль эрх зүйн орчин шинжлэгдсэн тий. Хуучин бол Оросын холбооны улсын прокурорын байгууллага буюу Монголын прокурорын байгууллага маш зөстэй байсан. Ялгааг нь олгүй бараг л их хүндрэлтэй байсан дөө. Одоогийн байдлаар ингээд харахад бол манай прокурорын байгууллага Оросын холбооны прокурорын байгууллагын чиг үүрэг за хийж буй ажлууд нь шал өөр болсон гэж би өөртөө дүгнэж байна. За жишээлбэл Оросын холбооны улсын прокурорын байгууллагын цэргийн прокурорын байгууллага тустай байна. Манад байсан урд өмнө за одоо байхгүй. Одоо прокурорын байгууллагад Монголын прокурорын байгууллага бол зөрчлийн хэрэг бүртгэлийн ажиллагаанд хяналт тавьж ажиллаж байна. За Оросын холбооны улсын прокурорын байгууллага бол одоогийн байдлаар бол ерөнхий хяналт гэдгээр бүх байгууллагуудад хяналт тавьж ажилладаг хэвээрээ байгаа. Манай Монголын прокурорын системд бол арай нарийчилсан зөрчил гэдэг шинэ хуультай осны дагуу манайхаараа нарийн хяналт тавьдаг гэж өөртөө дүгнээд байна. Оросд бол ерөнхий хяналтаараа бусад байгууллагуудтай бас хэдийгээр харилцдаг ч гэсэн яг манайх шиг тогтмол хяналт тавьж ажилтгүй гэх юм уу. Одоо юм байлаар яг ийм л ялгаа олж харж байна та. Манад урд өмнө бас прокурорын байгууллага цэргийн прокурор гэж байдаг гэсэн бол Оросд бол одоо энийг аваад үлдсэн байгаа зэвсэг төвчний байгууллагуудад хяналт тавьж ажиллах гэх юм уу. Цэргийн албан хаагчдад гаргасан зөрчил гэмт хэрэгт дээр нь хяналт тавьж ажилладаг бол тийм л чиг үүрэгтэй байгууллага. Прокурорын дэрэгдэх мөрдөн бас манай Монголч дээр Оросч дээр байсан. Одоо хоёулаа тийм дэрэгддэг мөрдөн байцаагаал байхгүй болсон. Тийм болохоор тэрэн дээр бол ялгаа нэг гарахгүй хаа. Ингээд гадаад улсуудад ер нь суралцснаар Монголдо суралцж байгаа оюутан залуусаас илүүтэйгэр ч юм уу давуу байдлаар ямар ур чадварыг эзэмшдэг вэ? Эдгээр ур чадварууд нь ер нь таны өдөр тутмын ажил амьдралд хэрхэн нөлөөлдөг вэ? Швейцарын холбооны улсын Женев хотод амьдрахтаа бол би өөрийгөө одоо бие даалт сайтай болсон гэж дүгнэж байна. За энэ бол цагийн менежмент өглөө хичээлдээ явчаад оройн ажлаа зохицуулах тий. 2 зэрэг ажил хийдэг байсан болохоор хувийн менежмент сайн гаргасан гэж одоо дадлах туршлага авсан гэж бодож байна. Мөн олон улсын төв гэдэг үүднээс нь миний харилцдаг байсан, нөхөрлөдөг байсан хүмүүс янз бүрийн улсын орны янз бүрийн шашинтай хүмүүсээс нь тэдэртэй бүгднтэй нь ямар ч улсын хүмүүстэй харилцаж, найзалж, нөхөрлөж явах тийм чадвар эзэмшин гэж бодож байна. Оросын холбооны улсад суралцсанаар бол миний хувьд бол сурж сурах тийм туршлага олж авсан гэж бодож байна. Одоо миний хувьд бол яг ингээд академик боловсрол гэх юм уу? Академик боловсролоо эзэмшиж, за тэр олон дата мэдээллээс өөртөө хэрэгтэй мэдээлэлд авах, үүн дээр дүгнэлт хийх, шин санаа гаргах тийм чадвар эзэмш яг манай сургууль яг энэ дээр яг төлхөө ажилтдаг л та. Жишээлбэл гэрийн даалгаврын төлхөө бие даалтаар хамгаалдаг. Тогтмол бүх сэдвээр олон дата мэдээлэл цуглуулах, энэ мэдээлэл дээр дүгнэлт хийх, шин санаа гаргах ийм чадвар эзэмшсэн гэж бодож байна. Гадаадд суралцснаар миний хувьд бол би гадаад хэлний мэдлэгээр их давуу талтай гэж боддог өөрийгөө. Өдөр тутмын ажилдаа бол би интернет серверээр яг монгол хэл дээр гэхээсээ илүү бусад хэл Франц, Англи, Орос хэл дээр мэдээлэл чөлөөтэй болж, за маш дататай болж байна, мэдээлэлтэй болж байна. Энэ мэдээллийн дагуу би өдөр тутмын ажилдаа өөрийгөө ямар ч асуудал гарсан тухайн асуудлын дагуу интернет серверээр мэдээлэл олж авдаг гэж бодож байна л да. Энэ бол миний хувьд бол их давуу тал. Энэ бол надад бол маш тусалдаг өдөр тутмын ажил гэж би бодож байна. Ингээд манай подкастын уламжлал болсон нэг асуулт идэг. Тэгээд таны хэлэх хамгийн дуртай үг юу вэ? Дуртай үг гэхээсээ илүү зарчим болгож амьдрах хичээдэг нэг хэдэн зарчмууд л байна л да. Үүнээс дуртахад бол би
тууштай байхыг маш чухал чанар гэж үздэг. Бүх зүйлийг тууштай хийвэл үр дүндээ хүрнэ гэсэн зарчимтай байдаг. Тэгээд ойлгомжтой цагийн менежментээ сайн цаглах баттай байхыг хичээдэг. Мөн одоо гол тавьсан зорилготой тууштай байхыг ерөнхийдөө эрмэлздэг дээ. За ингээд өнөөдрийн манай подкастын урилгыг хүлээн авч зочноор оролцож өөрийн мэдлэг чадвар туршлагаасаа сонсогчдод маань хуваалцсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэн часан та бүхний ажилд амжилт хүсье. За ингээд та бүхэнд Про подкастын 88 дахь дугаар хүрлээ. Та бүхэн манай улсын ерөнхий прокурорын газрын олон нийтэд харилцах алба болон Facebook дэх улсын ерөнхий прокурорын газрын олон нийтэд харилцах алба гэсэн пэйж хуудасаар дамжуулан өөрсдийн сонирхсан асуултуудаа илгээгээрэй.